1000 байсан. Аа нөгөө такси юу бензин 600 төгрөгөөр нэмэгдсэн шүү дээ. Угаасаа 600 төгрөгөөр нэмэгдсэн байх нь нэмгээс өөр арга байхгүй шүү. Сайн байна уу? Такси хийдэр авч байгаа. Аа 1000. Такси хийдэр авч байгаа бай. Хай юм. Орхон. Юу нэг километр хийдэр авч байна. Үгүй ээ орх юм бол бас 1500 болчихсон шүү дээ. Ха такси хийдэр авч байгаа бай. 1000. Километр нь тэр цар тахлын хуультай холбогдуулан төрөөс шатхууны үнийг өнгөрсөн хугацаанд хүчээр барьж ирсэн. За энэ хүчээр барьж ирсэн энэ бодлого дуусах үед дархлаажуулалт бол 60-аас дээш хувьтай байна. За мөн эдийн засаг бол нилээн сэргэлттэй, бизнесийн үйл ажиллагаанууд нэг эдийн засгийн үзүүлэлтүүд нилээн сайжирсан байх юм тооцооллыг гаргаж анх шийдвэр гаргасан. Гэтэл яг шийдвэр дуусах хугацаанд иргэдийн эдийн засгийн чадвар яг сайжирсан зөвлгүй худалдаа авах чадвар нь 50 хүртэлх хуваар юм буурсан үзүүлэлттэй байгаа учраас хэрвээ шатхууны үн дахиж яг энэ хിവэрээ нэмэгдээд 30-аас дээш хувьтай болох юм бол ялтчгүй төр оролцох юм төрийн зохицуулалтын хэрэгтэй болно гэдгийг эдийн засгчид одоо хэлж байгаа маа. Бидний идэж байгаа хоол хүнс, өмсөж байгаа хувцас гээд гар дээр ирж байгаа бүхний өртөгт шатхууны үнийн өсөлт шингэдэг учраас богино хугацааны энэ өсөлт иргэдэд гинтийн дарамт болох эрсдэлтэй. Ялангуяа багдуунд орлоготой иргэд борлуулалт нь хумигдсан аж ахуйн нэгжүүдэд энэ хүндрэл цаашид ч нэмэгдэх магадлалтай гэдгийг шинжээчд хэлж байна. Сая одоо 600 төгрөгийн өсөлт бол ялцчих одоо нэлээд хүчтэй шингэж орчих бол үгүй юм төлөвтэй байна. Тэр нөлөөсөн нөхөд нь одоо даах хэмжээний аж ахуйн нөхөд нь даах хэмжээний одоо чадвартай байхгүй л одоо үгүй юм тийм. Яг одоо цар тахлын хүн шок бол өрхөөд аж ахуйн нөхөд бол хүн дээр туссан байна. А энэ үедээ нэмээд энэ шатхууны үнийн өртөг бол нэмэгдэх юм бол бараа бүтээгч үнийн өсөх эргээд инфляци олон бүр өсөхөд эдийн засгт хямралыг бол нэлээд даамжлах юм шиг байна л да. Ийм данжирс хүрхгүй тулд яг одоо бол ялангуяа засгийн газрын хувьд бол арга хэмжээ авах нь зүйтэй болов гэж бол судлаачийн үзсэн бол харж байна. Шатхууны үнийг дэлхийн зах зээлийн үнэтэй уялдуулж, үнийн дарамт бууруулахаар үе үеийн засгийн газар үн тогтворжуулах бодлого хэрэгжүүлж ирсэн. Үр дүнд нь хөлөөрөө тогтоосон үед AE92 шатхууны үн сүүлийн 7 сар гарын хугацаанд 1450 төгрөг тогтож, инфляцид ирэх дарамтаас сэргийлж чадсан байна.